Юу байцгаана даа, монголчуудаа. Би байна. Маш ойр ойрхон бичлэг хийж байна. Яагаад вэ гэсэн чинь 9 сарын 1-ний бичлэг хий гэж байна. 9 сарын 1-нд өнгөрцөн байхад тийм бичлэг хэрч тэнэг үстэй, тийм үстэй. Back to school илүү тэрийг хий гэсэн. Тэгэхээр би окей гээд байж байна даа. За, эхлээд цүнхээ харуулъя. Энүүгээр ил юмнуудаа тавьсан байна заяа. Цүнхээ харуулчаад харуулан гараа цүнх рүүгээ чихнэ гэж бодож байна. Ийм улаан цүнх. Red color цүнх. Ийш тийшээ аялахад ч тэр инээ тэрэ гэсэн бодолтойгоор хэмжээг нь яг ингэж авсан. Хэтэрхий том цүнх ингээд доошоо унжаад идэг болохоор би дургүй. Ийм байна. Би сая яагаад хаач уу? Миний мик зүгээр байгаа хэвээ. Сая харин нэг хальт тест маягаар микээ шалгасан чинь бараг юу лээ? Цуурайтдаг микрофон шиг дуугарч муураад байна уу да. Сонин юм дээр нь тарчих шиг болсон л та би. За, энэ ингээд дотроо нэг ийм тасалгаатай, тэгээд нэг ийм доторх нь ч ер нь ямар хамаатай юм мэдэхгүй, харуулах ёстой юм бэл л дээ. Тэгэхгүй бол та нар чинь бүрэн ингэсэнгүү тэгсэнгүү мэ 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 гээд болохоор. Тэгээ энэ урдаа нэг ийм цахилгаантай юутай, энэ дотор нь хоёр юм чихэвчээ цааш гаргаад тавьчих. За, ийм байна. Хосорсон. За, одоо ийшээгээ цүнх рүүгээ юмаа чихнэ. Хичээл хэрэгслээ цүнхээ хаанаас авсан бэ гэвэл Монголоос аваагүй. Энэний өмнөх бичлэгийг үзсэн бол мэдчих хэвээр да. За. Тодруулагч. Өө хөрхий гэрлэнд минь гялбаж байна. Газар зүйн мөрөөр дээр ингээд заавал буд муд гээд гэдэг болохоор заавал олон өнгөтэй тодруулагч хэрэгтэй байгаа юм аа. Өө дүр мөр байх л бол. За, тэр ч. За, энэ тодруулагч. Өө дурак. За, энийг одоо салфеток хараад чи явах вэ, тийм ээ? Салфеток шүү заяа. Би ийшээ доошлоод авъя гэхээр бас төвөгтэй шүү дээ, тийм үст. За, дэвтэр. За, одоо дэвтэр. За, би яг хичээлийн дэвтэр дээр бол бичдэггүй. Нэг ийм дэвтэр дээр бичдэг хичээлээ. Ийм гол нь гэж. Хей. Тэгээ энэ мат, гуруулаа мат. Энэ мэдэхгүй ямар ч хамаагүй нэг хичээлд бичигдэх л баг. Чухал гэсэн хичээл. За, энэ бол хоёр бол хамгийн чухал гэсэн хоёр хичээлээ бичих хэрэгтэй. Хамгийн чухал гэсэн хоёр хичээл. Энэ салдаг. Баггүй. За, энэ бол миний монгол хэлний SMS зохиол мохиолоо бичээл ингээл солиоруулах ёстой. Монгол хэлний минь ноут байна гэж. Монгол хэлний минь ноут. Ээжи минь ээжи. Ээжи минь ээжи. Элгийг авсан хөгшин байсан юм аа. Үрийн үрийг үзнэ гэт гэт гэт. За, энэ хоёр ч яг ингээд ингэж байгаа харагдчих. Энэ нөө миний хичээлийн маань дэвтэр байгаа байхгүй. Арьсаа маань гарцсан байхгүй. Тэгээд би энийгээ хийх гээд байгаа байхгүй. Нэг нь математик, нөгөөх нь англи хэлд байгаа байхгүй. Хальт харуулвал англи хэл нэг юм би хичээлд юм уу? Гэ муу ч гэж мэдэхгүй, гайгүй ч юм шиг, муу ч юм шиг, дургүй ч хэрнээ тэгэл. За, энэ бол хөөрхөн ягаан шугам байна. Миний пенал нь багтахгүй болохоор ил хийж байгаа. Бяцхан шугам пенал нь багтахгүй. Би аймар хурдан яриад байгаагийн учир нь гэвэл ер нь бол энэ бичлэгийг аль болох чадхаараа богино хийх гээд байгаа байхгүй 10 минутын багтаачих гээд. 12 years old growing up on Long Island, there's a cerebral palsy fair a few blocks away from my house, and they announced that they would donate $2,000 to cerebral palsy for anyone that broke a Guinness record. So at first I wanted to ride the roller coaster at Coney Island, so I called Coney Island and they said, "Hey kid, take a hike at 12 years old, we're not going to let you strap yourself into the cycle." За, тэгээд өө хөрхий. Ийм дэвтэр байна. Энэ дээр бол би гол нь хийм, нийгэм, физик эдрийнхаа яг гол гэсэн юмыг бичдэг байхгүй. Ялангуяа нийгэм хийм хоёрыг бичдэг. За, иймэрхүү дэвтэр дээр аймар хэрэгтэй шалгалтан дээр ч тэр шалгалтны өмнө те уншиж уншиж зүгээр өгдөг. За, энэ бол Дээлигийн 0.7 HB харанданы запас. Энэ бол Дээлигийн баллуур. За, энэ бол Дээлигийн 20 м урттай. Ring. Энэ бас дээд лигийн дөрвөн шигтэй нийт 24 метрийн уттай, нэг нь гэхэд 6 метр ийм дөрвөн өнгөтэй юм байна. Энэ нь болохоор миний пеналанд байгаа болохоор байхгүй байхгүй юу энд байх ёстой газар байхгүй. Тэгээд нэг ийм сэрүүлэг авсан. Энэ бол зүгээр би хэзээ ч ийм сэрүүлэг сэрэхгүй за юу. Зүгээр гоё л чимэглэл. Би та нарт дуугарч сонсгох уу? Оо. Би хэзээ ч ийм дуунд бол сэрэхгүй л байхгүй. Яг зүгээр зүгээр. За, энэ бол номны угаасаа хэрэгтэй гэсэн хэсгүүдээ ингэдэг наалт шүү дээ. Тэгээд Ил өлзий төгсийн үзэхийн хязгаар гээд ном та нарт байгаа бол би авах гээд байгаа байхгүй юу? Би номын зардаг дэлгүүрээр зөндөө хайгаад ерөөсөө олоогүй, би тэр номыг л авмаар байгаа байхгүй юу? Тэр номыг л авмаар. Тэгээд тэрийг авчих юм бол энүүгээр тэмдэглээд бүр яг алах гээд байна за юу. Аймар гоё. Тэгээд ер нь бол Facebook дээр би пост хийж үзсэн л дээ байна уу гээд тэгсэн чинь аймар хол хулгай их гарч магаддаг хороололд байна ирж ямаа гээд. Харин би жоох хүүхэд яаж тийш явах вэ тийм үстэй. Нэг л итгэмээргүй. Тийм болохоор та нар дунд хэрвээ Ил өлзий төгсийн үзэхийн хязгаар гэх ном байгаа бол би худалдаж авах гээд байгаа шүү. Тэгээд IG-гаар юм уу, Facebook-оор ч юм уу DM бичээрэй. За юу надад байгаа, тэнд ирээд аваарэ гэд. Гэхдээ бас хэтэрхий хол газар ганцаараа явж барахааргүй газар байвал би авахгүй. Барж болохоор газар байвал бас авна. Тийм. Тийм учиртай юм аа. Сүнгэнүүлж шít. За, дараагийнх нь пенал. Энэ бол ямар утга учиртай болоод watermelon-тай авсан гэхээр би энийг эхлээ авсан за юу. Пенал эхлээ авсан, дараа цүнхээ авсан. Цүнхээ аваад пеналаа авсан чинь улаан өнгөнд нь госолцсон байсан. Хөөрхөн аа. Хоргон хоргон. За, энэ болохоор ямар учиртай вэ гэхлээр watermelon sugar илүү тарваснууд гээд нөгөө солонгос драм байдаг штэ. Тэрнээс хараад би энэ тарвастай солонгос пенал аймар хөөрхөн харагдаад энийг бол би E-mart-аас авсан шүү. Бусд нь бол Монголоос авах л дээ. Энийг бол Монголоос авсан, E-mart-аас авсан. Аймар хөөрхөн харагдсан. Солонгос юм билээ бас. Тэгээд Viva la Vida кафе. Viva la vida! What's the matter? Sugar! Тэр нүдэнд харагдаад байсан. Тэгэхээр авчихсан. За, хамгийн эхэнд нь цавуу байна. Дээлигийн баллуур байна. Нөгөө нэг Дээлигийн чинь нөгөө жижигхэн нэг нь байхгүй байсан чинь энд байна. 6 метртэй гэж байгаа шүү дээ. За, тэгээд 0.7.05-ын харандааны запас байна. Би их зураг зурдаг болохоор төрөл төрлийн хэмжээ надад хэрэгтэй л дээ. Тэгээд нэг юм хоёр юм олон юутай өнгөтэй үзэг байна. Яаж яхад би эндээ зөөлөвчтэй юм л их хэрэглэдэг болохоор тэг ийм хоёр үзэг байна. Одоо тэгснээ за юу. Энэ хоёр за юу. Харандаа за юу. 0.5-ын харандаанууд. Тэгээ бас эндээ зөөлөвчтэй. Би яг үнэндээ энэ одоо юу юм бэ? Куроми илүү. Энд дуртай дааж авсан юм биш за юу. Цагаанд нь бол дуртай байгаа л та. Гэхдээ жоохон хатуу барихад. Тэгээ би гол нь эндээ ямар зөөлхөн зөөлөвчтэй авмаар байсан байхгүй юу? Тэгсэн чинь яг Куроми тайнл байсан. Тэгэл за байгаа нь юм чинь дээ гэж авсан байхгүй. Бусад нь бол нарийнхан юм төмөрөн. За, томрох тусам элдийн янзын үзэг гэхгүй нэг ганц энэ үзгийг л хэрэглэдэг болдог юм байна. Ядаж байхад би нөгөө дунд ангид бол аймар удаан бичдэг байсан л та. Гэхдээ ингээд ахлах ангид орохоор яах аргагүй л том анги 8-аас хойш юм уу да бараг ер нь бол хурдан бичих шаардлага гарч илээ. Тэгээд яагаад ч юм би гэнэт мэдэхгүй аймар хурдан бичдэг гай болцсон. Тийм болохоор энэ ингээд базаж зуураад байхгүй гулгаал гулгаал бичигддэг юм үзэг хэрэгтэй хэрэглэдэг болсон. Яа, хөл базаараад. За, дараагийнх нь Дээлигийн тод үзэг. Энэ бол зураг зурахад бол ихэвчлэн хэрэглэдэг. Яг хав зарим юм дээр хүслэгтээ хүрээлэх ч юм уу ямар нэг юм хүрээлэхэд бас хэрэглэдэг л дээ. Тийм. За, дараагийнх нь бол сам нарийнхан ширхэгтэй сам эсвэл дайхар нь ойлгомжтой. Тэгээд нэг динк байна. За, одоо ийм юм байна. За, энийг яг яг гэж хэрэглэх нь ч угаасаа ойлгомжтой илүү дээ. За, тэгээд энэ байна. Энэ бол нөгөө задлаагүй. Энийг бол би. Яг тэр номоо олж авчаал уул намаар л. Гэхдээ одоохондоо надад олдохгүй байгаа юм чинь хичээлийнхээ юм уу өөр номон дээр нанда гэж бодоод л пеналд ийц. Ямар даач надад хэрэгтэй. Энэ гурав бол нэг юм юм байгаа юм аа. Энэ нөгөө нэвтэлдэг нөгөө номон дээрээ тавиал шууд зурчдаг нөгөө нэвт цааш байдаг штэ. Юу гэдэг билээ те, би юмны нэр цээжлэхдээ муу. Нараа ийм нэвт. Энэ бол байгалийн ухаан, физик, биолог гэдэг те, хими юм дээр бол аймар хэрэг болдог. Хими биолог дээр ялангуяа. Тэгээд би энэ нэг том жижигээр нь авсан. Энэ болохоор хар өнгөтэй байна. За, ингээд дууслаа. За. Бичлэгийг минь үзсэнд баярлалаа. Лайк дараарай, саб дараарай. Тэгээд ил өлзий төгсийн үзэхийн хязгаар ном байгаа бол над руу DM бичээрэй. Йоо, нараа шумуул хараа. Шумуул ингээд Хятадд шумууланд хадуулсан биш, тэр газараа ингээд хөхөрч идгээд юм. Хөхрөөд үсээ яаж жороодог вэ гэж бичсэн байсан. Нүрээ яаж буддаг вэ гэж бичсэн байсан. Би одоо будаггүй байна. Нүүрний будаг уу? Хийнэ тэгж жагаад ингээл пяллал няллал будаал. За, баярлалаа. Аригато гозаймас. 領域展開。